2015 сая төгрөг 10 хоног дотор болж дуусгах шүү. Нэр хаан гэдэг үгийн хүч хөдөлгөөн байгаач бол яаж ийм бол. Сая бол би бол ачигдчихэж шүү дээ. Юу олж икгүй намайг ачна гэсэн чинь сая бол би юу ачигдлаа шүү дээ. Би яг нь өдрийн нэг хүний 500 мянган төгрөг олсон байж. 10 хоног ажиллагээд 3 сая төгрөг шүү дээ. Өө, хүн мэдөө. Юу та бай яг яг яг. Тэг бид нар чи бас нэг юу нэг тэгэл нэг мөнгөндөө нэг чичрээл гэдэг бол сууч бас биш. Ана хаавч юу хатар бацаанууд ээ? Сүүлийн найдвар тасарлаа. Ахан тэгэл ачигдээ. Аха, харин миний хоёр дуу сургууль дээр ахынхаа шоронд орсон гэж яриад хэрэггүй үстэй. Аав ээ хоёрд ч гэсэн хэлээд хэрэггүй үстэй. Гэт ахан тийшээ гараад ирнэ миний хоёр дуу. Санаа зовд үзээ. Босоо. Миний хоёр дуу ямарч буруу байхгүй ш. Чам шиг ирэх хүмүүс хилэнтэ хүрдгүй л байхгүй юу? Миний дуу ч харин. Өтрө бодож явснаа ил гаргаад хэлчих шиг боллоо. Гэтэ би ч юм хэлсэн дээ. Энэ бол амьдралаа гэж. Болгоч бидрийг айлэг. Алха алха энэрэ. Мапих юм уу хааш. Энд гэдэс та сонирхолтой байна тэхүү.